Энэ бол удаан будааны хэвийг авсан. Энэ хэвийг бас цагаан гурилтайгаа төрөөчийн бүхэл бүрийн гурил гэж авсан номтойгоо хамт гурилынхаа нүүрс усыг нэлээд саармжуулж эслэг байжуулж өгөх зорилготой энийг авсан байна. За тэгээд дараагийн авсан зүйлүүд бол ногоонууд авсан. Маш их ногоо авсан. За ногоо нь болохоор маш их ач холбогдолтой хоолнд ногоо нэгдүгээр витамин эрдэс хэрэгцээг хангаж өгнө. Хоёрдугаарт болохоор зэрэг ногоонууд ногоонууд бол шүлтлэг байдаг учраас уург нь ялангуяа амтны гаралтай уург бол бүрчиг илүү их хүчлэг шин чанартай байдаг. Гэхдээ хүчлэг шин чанартай ч гэсэн уурга заавал идэх шаардлагатай. Хүчлэг шин чанартай зүйл идэхээр юу болдог? Тэгэхээр хүний цус бол хүчилших буюу ацетоз гэж шинжлэх ухааны нэрээр нэрлэж байгаа. Хүмүүс ч энийг бас маш сайн мэддэг болсон. Тэгээд энэ цус хүчилшихэд ирэхээр яадаг вэ гэхээр хүн их ядарна, сулдна. Тэгээд хүний биед нөгөө дархлаа гэж яриад байдаг. Бие эсэргүүцэл маш мууддаг. Дархлааны эсүүдийн үйл ажиллагаа муудна. Тэгээ янз бүрийн өвчин халдварт өртөмтгий болж ирдэг. Тэгээд тийм учраас энийг бол засаж өгсөн нь болохоор ногоо байгаа. За тэгээд ногоонуудад би маш их ногоо авсан. Лууван авсан. Бууцаа бол би бууцаа идэхдээ бууцаа бас арай гайгүй бууцаа байжуулаад бууц нэрээ хамт жигнээд идчихье гэж авсан. Брокколиг яаж үдхийг болов хүмүүс мэдж байгаа. Энэ брокколигээр ногоо авсан. За Монгол зөндөө байдаг бөөрийнхээ байцаагаа авсан. За бөөрийнхээ байцаа тэрний дараагаар болохоор энэ хоёр төрлийн энэ болохоор юу гэдэг вэ? За ямар ч талаас ийм хоёр ногоо авсан. Ийм хоёр ногоо өнгөтэй ногоо. Энэ болохоор чикори гэжсэн орчуулагдахгүй л. Энэ болохоор нөгөө нэг хавнд их сайн байдаг ногоо шүү дээ. За нэрийг нь бол жоохон санахгүй байна. Дараа санахаараа дараа хүч ирээ. За тэгээ энэ болохоор нөгөө цагаан луун бол маш сайн хүнс байгаа. Ялангуяа чихрийн сэжинд бол маш сайн. Эслэг ихтэй. Тэгээ витаминлэг ногоо. За тэгээд өшөө энэ дотор ярьсан ногоонуудаа онцлогийн тус яриул энэ луун бол тэрэнгүү та нар мэдчихэж байгаа. Өсөлтөнд сайн. Тэгээ нүдний хараан цай А витаминаар баялаг. Тэгээ энэ ногоо хүнснүүд бол төрөл бүрийн витаминуудаар баялаг байгаа. За тэгээд энэ урт байцаа авсан. Энэ урт байцаа бол бас эрүүл мэндэд маш сайн ногоо байгаа. Өшөө энэ авсан хүнс маань болохоор бөөрийнхээ урт хулуу авсан. Хоёр янзын хулуу авсан. Энүүгээрээ би бас маш амттай хоол хийж идэх гэж бодож байгаа. Энэ хулуунд зөвхөн ногооноос гадна эслэгнээс гадна энэ дотор бол бас уург байгаа. Ургамлын уург агуулж байгаа. За тэгээд мөн бас байнга иддэг ногоо маань энэ сонгино байгаа. Сонгиноо бас авсан. Сонгинод бол ялангуяа цуснах саахыг бас маш сайн бууруулдаг учраас сонгиноо бол ахиу идэх гэж бодож байгаа. Тэгээд энэ ерөөсөө би хизээч худалдаж авч хоол хийж үзээгүй нэг ногоогоо авсан. Энэ болохоор пунамол гэж нэрлэдэг шар буурцаг. Энэ шар буурцагны уургийг гаргаж авдаг энэ ургамал нь байгаа. Их ургамал нь. Энийг худалдаж авсан. Энийг тэгээд ямар нэгэн хоод шүл мөл ч юм уу хийж иднэсээ шүлэндөө ч гэсэн хойлж идэх гэж бодож байна. Өнөөдрийн авсан бүтээгдэхүүнүүд дээр бол нэг нууц нүүрсээс авсан байгаа. Энэ хаяа идэх сонирхолтой хүн бүхэнд бас идэх тустай идэг болохоор чандаг гоймонго авсан. Гэхдээ энэ гоймонго бас арай тэр дан гоймонго гурил чигээр нь идэхгүй. Энийг дотор нь өндөг хийн бас янз бүрийн ногоо хийж байгаа. Бодлоосоо баг хийж байгаад идэх төлөвлөсөн байгаа. Бас арай өөр маягаар иднэ. Тэгтээ гомд дуртай болохоор саа нэг идэх маш их ажилтаа завгүй үедээ шууд идэхэд бол маш хурдан болдог хүнс байдаг учраас энийг авсан байгаа. Тэгээ халуун орон чи явах чивлэг их газар байгаа учраас сая нэг халуун ногоо зүйл идчих бол болохгүй. Энийг авсан. Тэгээд хажуугаар бас кимчи идэж байгаа. Кимчи бол бас хэрэгтэй хүнс байгаа. Монгол таргал гэсэн үгнийг авсны маш пребиотик агуулсан. За тэгээд түрүүн бас би сүү авсан гэж ярьсан. Сүүгээр тараг бүржуулдаг нь
уургийн хэрэгцээг ханган тэрэн дээрээс нь нэмээд бол пребиотик гидснийхаа гөрөлц хөдөлгөөнийг сайжруулна. Гидсэнд ашигтай бактери бол маш хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ дотроос ашигтай бактери аавна. Заавал мөнгөөрөө бол ашигтай бактери худалдаж авах шаардлагагүй. Хоёр сайхан зэвсэг надад байгаа. Кимчи байна. Тарга өөрөө хийчин. Тэгээд өшөө их сүү авах юм бол тарганаасаа аарц гаргаж авч болж гин. Тэгээд аарц болохоор өшөө бас манай Монголын цагаан ийм уурга байгаа. Маш өндөр агуулмжтай бас удаан задардаг уурга болохоор удаан хугацаагаар өлсөхгүй юм уурга бэлтэж авнаа. Өшөө ааруулж хийж болно. Маш их юм хийж болно. Гэхдээ одоогоор ямар ч хамгийн түрүүнд тарга бүрж явах зорилготой сүү байгаа. За ингээд миний авсан хүнснүүд бол ингээд ерөнхийдөө болчихлоо. Тэгээд энэ хүнсийг бол нэлээд удаан идэх баг. Тэгээд миний хоол хүнсний найдлага өөрчлөгдсөд ер нь өчигдөр уржигдраас ахуулаад хоол хүнснээсээ нүүрс ус гурилаа ер нь баг болгож идээд байгаа. Тэгэхээр зэрэг маш өөрчлөлт гарсан. Би кофе их уудаг, нойр хурч ядардаг, шүүн сайн унтж чаддгүй. Энэ бүх өөрчлөлт энэ бүх завууртай зүйлүүд бол аюу маш их багассан. Өглөө сэрэг болсон. Өглөө босонгуудаа би залхуураад тэгээд өөрийгөө бас хуураад шүнжэнгөө унтсан чинь миний цуснд нүүрс ус байхгүй болсон байгаа. Глюкоз надад хэрэгтэй гэдэг өглөө босоод би залхуураад бэлэн байгаа хүнс талхмаас ч юм уу барин ч юм уу идээд өд хүртэл хоолоо хүртэл энэгээр байгаад байдаг. Тэгээд дундуур нь кофе их уудаг байсан. Тэгээ энэ буруу зуршлаасаа салъя гэж бодоод тэгээ бас салъя гэж бодсон үнц нь болохоор нөгөө химэл оюун ухаан Gemini аяар би бас айгүйх зөвлөгөө авч байгаа. Тэгээд тэр Gemini химэл оюун ухаан бол миний хоолтыг бол ингэж хоолдог гэдэг айгүй зөв зөвлөгөө өгч илээ. Би өөрөө юм ч мөртлөө мэддэг байсан ч гэсэн өөрийнхөө амьдралын хэв маягийг өөрчлөхгүй өөртөө сайхан шатлаг өгөөд яваадсэн. Тэгээд ерөөсөө л нүүрс уссаа багасгахыг, гурилан бүтээгдэхүүнээ багасгасан ч гэсэн арай өөрөөр идэгээд бодсон болохоор ерөөсөө гурил түнс хоёр миний ам руу ерөөсөө орохгүй байгаагаасан. Миний ам нүүрс ус ингээд төгжигдсэн. Миний булчин бол харин уургандаа нээгдэж байгаа. Баяртай. Хэрвээ миний бичлэг таалагдсан бол та нар минь намайг дэмжиж хонхын дарж өгөөд лайк дарж өгөөрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.